За сайн бацхан хүмүүстээ өнөөдрийн хичээлэр талбай 1 чи. За бид нар ямар нэгэн дүрсийн талбайг ямар нэгжээр хэмждэг бэ гэдгийг харъя хүмүүст. За тэгвэл А, Б гэсэн талтай тэгш өнцөгт тэгш өнцөгт хэмжиж хүмүүст. За тэгвэл энэ тэгш өнцөгтэй манд талбай нь мэдээж хэрэг уртыг өргөнөөр үзүүлдэг гэдгээр байгаа ангаас бид үзэж сурцсан. За дараачих нь тэгвэл А, А гэсэн талтай багш нь квадрат хэмжиж. Тэгвэл энэний талбайг яаж үлдвэл хүмүүст хүмүүст гэхээр ертөнцөө а гүрчихнэ а буюу а-гийн квадрат гэсэн үг. За тэгвэл энэ талбай 1 ч гэдэг байгаа нь юу гэсэн үг бэ гэхээр бүгдээрээ нэгжүүдийг харъя хүмүүстээ. За тэгвэл талбайг миллиметр квадрат үргэлжлүүл ямар нэгэн тэгш өнцөгтэй ч юм уу талууд нь миллиметрээр өгсөн байвал миллиметр квадрат гарах нь дараачийнх нь сантиметр квадрат, дараачийнх нь дециметр квадрат, метр квадрат, километр квадрат, ар буюу акр гэж хэлдэг. За гектар буюу га гэж бид нэрлэж байдаг. За эдгээр мань бүгд талбай нэгжүүд гэдэг байна. Тэгээ бидний амьдралд ойрхонор га гэл тэгэхээр хүн болго 07 га эзэмших хуультай байдаг гэл бид нарт байдаг шүү дээ. За тэгвэл тэр нэгжүүдийн талаар бид нар үзэх гээд байгаа юм аа гэсэн. За зураг дээр миллиметр нь болохоор уртын хэмжээг анхдаг нэгж гэж нэлдэг миллиметрийн уртын хэмжээг. За тэгвэл хэрвээ хэмжээсийг ингээд мэдэгдэхгүйгээр хараа хүмүүстээ зурган дээр 2700 гэдэг хятадаас ирж байгаа ингээд тавилга мавилга өгсөрхөд бид нар дээр гарч ирсэн байдаг шүү дээ. 2700 гэдэг өгсөн байх юм бол хүмүүстээ энийг миллиметр юм байна гэж тооцоод юм биш үү хүмүүстээ нэгж хүчээгээр ингээд үтсэн байх юм бол. За тэгвэл микро эсхийн микрочипний талбайг миллиметр квадратаар бас хэмждэг байх нь компьютер дээр. А тэгвэл бид нэр тараа хүмүүст энэ зургийг хэмцсэний харж байна уу? 13-18-ийн зургаа гэдэг хүмүүс яриад байдаг шүү дээ. Энэ маань юу гэсэн үг юм бэ гэхээр нэг тал нь 13, нөгөө тал нь 18 см гэдэг юм байна. За 10-15-ийн зураг гэдэг ярих юм бол нэг тал нь 10 см нөгөө тал нь 15 см гэх мэтчлэн хүмүүстээ урт өргөний хэмжээс үүдэг. Хэрвээ энэ зургийн талбайг энэ дотор талд нь хэдийн хэмжээний талбайтай юм бэ гэж болох юм бол уртыг өргөнөөр үржүүлнэ гэсэн нэг ч нь хэлэх гээд байгаа юм хүмүүстээ. За одоо зурган дээр бас ярьж болох нь хэдийг харсан хэдийн зураг юм бэ гэд хүмүүс яриад байдаг шүү дээ. За хевсийг бас ярьж болох нь тэдийг 3 4-ийн хевс, 4 3-ийн хевс гэдэг яриад байдаг. За тэр маань урт өргөний хэмжээ. За хевс метрээр хэмжигдсэн байдаг. Зураг болохоор бас метрээр хэмжигдэж болно. Жижигхэн зураг бол сантиметрээр хэмжигдэж болно аа урт өргөнүүд нь. За орон сууцны талбай бид нарт хамгийн ойлгомжтой нүхтүүд юу гэдэг вэ? Орон сууцны талбай нэгж одоо орчин үед бид нар байр орон сууц судалдаж авлаа гэхээр квадрат метрийн хань хэмжээ нь юу юм бэ гэдэг нь палан зураг бүрэн дээр хэмжигдсэн байдаг. Танах хэдэн метр квадрат байранд амьдрдгийг хэдэн метр квадратыг худалдаж авах гэж байгаа гэдэг гих мэтчлээ хөтөтэй. Энэ дээр голцоо гарч ирж байгаа. Тэгвэл орон сууцны хэмжээг талбайн хэмжээг метр квадратаар илэрхийлдэг байх нь шүү хөтөтэй. За одоо багш нэгжүүдийн хоорондын хамаарлуудыг харуулах гэж байна. За центнер гэдэг маань ямар нэгж гэдэг юм бэ гэхээр жижиг талбайн хэмжээг нэгждэг үндсэн нэгжийг болохоор центнер гэдэг байна уу хүмүүстээ. Хааш хаашаага хэдэн метр байдаг байна уу? 10 метр гэдэг байна шүү хүмүүстээ. За тийм нэгжийг болохоор 1 центнер гэж хэлдэг байна шүү. За дараачиг нь сайн тэмдэглэж аваарай хүмүүстээ. За 1 гектар буюу га одоо бидний нэрлэлээс заньснаар га гэдэг маань юу гэсэн юм бэ хэрэг? Хааш хаашаага 100 метр талбайг 1 га гэж хэлдэг байна. За тэгвэл нэг талбай дээр бид нэр төмс тарьсан гэх юм бол хааш хаашаага 100 м талбай байх нь шүү дээ. Урт өргөн хоёрын хэмжээс нь. За тэгвэл нэг га маань 100 см буюу 100,000 10,000 м² шүү хөөхтэй. Багш нь буруу хэлчихэв. За га маань болохоор газар тариалангийн талбай нэгжийг хэмждэг үндсэн нэгж байх нь га. За талбай хэмжих нэгж гэж юм хөөхтэй. За нэг акр а эсвэл центнер гэж бичээд байгаа тэр маань. За тэгвэл 1 акр газар маань 100 м квадраттай тэнцдэг байх нь хэрэгтэй тийм үү? Тэгвэл 1 га газар маань 100 акртай тэнцэж байна. За бичиж аваарай. Дараа нь 1 км квадрат маань 100 га-тай тэнцдэг юм байна шүү гэдгийг та нарт харуулж байна.
За метр квадратаар илэрхийлсэн байдал хүүхдүүдээ метр квадратаар. За тэгвэл 5 гаг метр квадратаар илэрхийлэхээр 50,000 метр квадрат. Тэр хараараа хүүхдүүдээ 3 га 18 акр газар гэдэг маань 31,800 метр квадрат болтын юм байна. За 543 га гэдэг маань 54,300 метр квадрат гэх мэтчилэн бүгдийнхээ шилжүүлсэн байна хүүхдүүдээ. Сайн ажиглаа, тэмдэглэлтэй сайн хийгээрэй хүүхдүүдээ. За метр квадратаар шилжүүлсэн байдлаа ахна штэ. За тэгвэл 7 га маань 70,000 метр квадрат, 5 га маань 5 га 32 акрыг шилжүүлсэн байна. Бүгдээр бодлогон дээр ашиглагдах учраас ашиглах материалаа сайн бичиж аваарай хүүхдүүдээ. За дараагийн бодлого гектараар илэрхийлсэн байна. 420,000 метр квадрат маань 42 га байх нь гектар гэдэг чинь га гэсэн үг шүү дээ. 240,000 метр квадрат маань 24 га байж гин. За центнераар илэрхийлсэн байна. За 53,300 акр гэсэн байна. Центнер гэдэг хэмжээ маань акр гэж хэлээд нь шүү дээ хүмүүстээ. Тэрийг анзаарч харж байгаа. За 35 га гэдэг маань 3500 акр болж байна. 100-аар өвчилсэн байна шүү. За гектара центнер илэрхийлнэ. За гектара центнер гэдэг маань юу гэхээр нөө акр гэсэн үг. За тэгвэл номон дээр янз янзаар бичсэн учраас багш нь центнер акр хоёр маань ижил шүү гэж хэлээд анхааруулад байгаа нь 450,700 метр квадрат маань 45 га 7 акр болж байна. За 740,500 метр квадрат маань 74 га 5 акр болж байна шүү гэд. Тэмдэглэж аваарай хүүхдүүдээ. Бичлэгээ сайн зогсоож байгаа сайн үзээрэй. За гэрийн даалгаврт e-контентын номны 132 дугаар хуудасны номер 17-21. За одоо багш нь танарт бие даалтын бодлогоо өгчлөө. Одоо сорилт даалгавруудаа сайн хийж үнэлгээгээ аваарай хүүхдүүдээ.